За энэ өдрийн мэндийг хүргье гэдэг өглөөний нодлон цаг минут болсон байна. Одоо миний суугийг дагдаг залуучуудаа одоо энэ өдрийн мэндийг хүргье гэдэг. Намайг дэмжиж байвал одоо энэ хажууд харагдах одоо subscribe, like-а дарж намайг дэмжээрэй гэдэг ачааллын гараар та бүгдтэй одоо энэ нийгэм болж өгөхгүй байгаа зүйлсийн талаар хөндөх болно гэдэг. Өнөөдрийн хөндөх сэдэв бол архитект гэдэг сэдэв байгаа. Энэхүү сэдэв маань маш өргөн үрээд сэдэв. Архитект бол одоо хаа байсан одоо 1990-ад оноос одоо Монгол улс одоо социализмын үеэс арчсан нийгэм рүү одоо шилжих үе. Шилжсэн одоо маш том одоо үетэй одоо хамт шахуу одоо орж ирсэн зүйл гэж яригддаг. Арчсны буйнаар болоод бид нар бол хүний эрх хэрэгжүүлэг одоо 100% эдэлдэг болсон тийм ээ. АБ-г эдэлдэг болсон. Үүний хажуугаар бол одоо сар зүйлс одоо болох одоо архи судруулгын асуудал одоо маш одоо хяналтгүйгээр одоо дэлгэрч хэлсэн байдаг. Яагаад одоо архинд орох болов? Тийм архит одоо яагаад Монгол улсад их бол одоо дэлгэрэх болсон бэ гэдэг нь их ажилгүй л. Хоёрдугаарт одоо сэтгэл санаа тийм ээ. Сэтгэл санаа докторгүй байх явдал. Гуравдугаарт мадам Монгол улсад одоо хавтгаарс одоо их баяр наадам цэнгийн тийм ээ. Одоо Монгол улсад баяраас их байхгүй шүү дээ. Яг үнэн гээл. Энэ гураас одоо болж байгаа маа. Дахиад нэг асуудал байгаа юм байна. Энэ нь бол одоо нэг амжилттай яваа нэг одоо архиар урамшуулдаг систем. Амжилттай яваа, одтой яваа тийм ээ. Нэг одоо архиар шахдаг. Архиар одоо тэр тэрхүү одоо баяр баясгалан одоо хуваалцдаг байдлаас болж одоо бас архит гаарсан тийм ээ. За тэгээд архит одоо явсаар одоо тэгээд архихгүй баяр гэж байхгүй болсон тийм үү. Томоохон тэмдэглэлт өдрүүд баяр наадан бол архи тийм ээ. Бинийгээ дүрсэн өдрийг тэмдэглэлтэй архи. Бинийгээ сэтгэл санааг дэмжин тийм ээ архи. Дотроо онгоолгон архи. Буурлаа, бухимдлаа, уцаарлаа архи. Мэдээж архихгүй юм гэж байхгүй. Үүнээс үүдээд одоо архин талаад үнэхээр одоо Монголын цаахан залуучууд одоо живж гинэ гэдэг. Өөрөө хүн ч одоо архинд орсон гэдгийг одоо мэддгүй юм байна шүү дээ. Үнэхээр юм ихтэй, үнэхээр харамсалтай сэтгцийн эрүүл мэндийн төв буюу СМ-т дээр бол одоо архины одоо донтолттой залуучууд одоо архины донтолтойгоо тэмцээд маш олон сайхан залуучууд их үйлчлүүлдэг болсон байна. Байнгын үйлчлүүлэгч нар маш их болсон байна. Үнэхээр юм ихтэй болсон байна. Тэгээд нийт залуучууд маань бар савнд ороод харахаар тэгээд нүүл архичд бибинлэг ойрсон хашгирсан залуучууд бибиндээ ийм ч мөр төрхтэй одоо харуулдаг юм уу, сайрахдаг юм уу одоо тэгээд болсон байна. Тэгэхээр юм ихтэй. Үүний дунд бол архи судруулгандаа уусан үедээ бол одоо машины ард тийм ээ жолооны үрдний ард суудаг асуудал маш их gaарлаа. Энийг одоо үнэхээр одоо тэгээд хамгийн аюултай зүйл нь шүү дээ. Жолооны үрднээс согтуу жолооны үрднээс одоо цаана суун гэдэг бол үнэхээр аимшигтай асуудал яг үнэхээр. UB Cup одоо үед бол сонголтууд маш их байгаа шүү дээ. UB Cup байна. Дуудлагын жолооч дуудаж болж байна. Найз нөхөд хамаатан шатнаасаа дуудаж болж байна. Ар гэрийнхнээсээ дуудаж болж байна. Үр хүүхдээ дуудаж болж байна. Эхнэрээ дуудаж болж байна. Маш их сонголт байх та бүхэн битээ жолооны үрднээс согтуу суугаач. За архи гэдэг зүйл
хизээж сайн зүйл. Гэгээлэх сайхан зүйл. Хүний амьдралд авчирч ирсэн удаа байхгүй. Дандаа хагцал, салал тийм ээ. Үхэл бүр цайшлаад маш эмгэлтэй зүйлсийг та бүгд авчирнаа тийм учраас арх гэдэг зүйлийг одоо тэгээд болооч л гэж одоо нэг залуучууд уриалмаар байна. Өнөөдрийн бичлэгийг одоо тэгээд дуусгая.